Өглөөний хүрээлтээ авъя. Би ер нь хүрээлт авахдаа 9-ийн тос будаа, гурил энтер гэсэн хүнд том юмнууд авах дуртай байдیں۔ Йоо хөдлөөрц. Ер нь бүхэл юм авах дуртай юм дөө. Надад ер нь хятадын хамгийн таалагддаг зүйл бол хүрээлтийн үйлчлэгээ. Энэ бол үнэхээр цаг зав, хөргөн мөнгөнд хэмнэлттэй амьдралыг үнэхээр хөнгөвчлж өгч чаддаг үйлчлэгээ юм билээ. За тэгээд хоёрт нь юу таалагддаг вэ гэвэл тээвэр. Зам тээвэр нь үнэхээр амар. Хот дотроо бол метро, автобус унаа гээл. Тэгээд ер нь мэдээж ямарч газар төгжрэн л дээ. Тэр тусмаа яг оргил хичээллийн цагаар бол хаанч төгжрэн гэхдээ бас төгжирсэн ч гэсэн яваад идэм гайгүй. Харин хот хооронд бол хурдны галт тэргүүл үнэхээр амар. Тэгээд бүр нэг баяр амралтын өдрүүд биш бол ер нь тогтмол цагаар ойрхон байнга явж идэг. Ер нь өстой амраа. Тэгээд өөр юу таалагддаг вэ гэвэл технологи гэсэн үйлчлэгээ. Бүх юм нэг юм зүгээр уцаараа код уншуулаад скандал тэгэл бүх үйлчлэгээ авах боломжтой нэг тийм бас амьдралыг аюу хөнгөвчлсөн юм шиг санагдаад идэм. Нэг бүх юм нэм технологиор хараа хяналт дор орч хүмүүс хоорондоо найзууд хоорондоо ингэж худлаа ярих боломжгүй болчдөг за. Тэгэхээр нэг ил тод баримттай нэг тийм шудрах байдал үүсчихдээ. Ер нь гэхдээ хятадын хотуудаас би Бээжинд хамгийн дуртай. Гэтэ яг бүх хотуудад нь очиж амьдарч үзээгүй ч гэсэн ер нь Бээжин надтай адилхан санагдаад идэв. Бээжингийн онцлогийг дүрм журм хяналт ихтэй, чанга, стандарт өндөртэй. Тэгээ бас уйтгартай. Дураараа бус тийм хот гэж аягүй ярьдیں۔ Надад гэхдээ одоо манай амьдралын хэмнэл онцлогт бол Бээжин хамгийн тохирсон хот юм шиг санагддیں۔ Энэ 7 өнөخت хүү маань чөлөөтэй хичээлдээ явахгүй гэртээ байгаа. Тэгэд би энэ гайг болж байгаа. Ер нь бол би өдөржингөө яг гэртээ хөдөлгөөнд хориулаад тэг хүүхэд болохоор бас ийшээ тийшээ гүүгээд үсэрт ивхцгээд идэм байна. Тэгээ тэр болгоно хөөч болооч. Би нүгдэл яахын сүүл нь хугарчул яахын энэ төргээд айлгаад тэгээ ер нь болиулаад байгаа. Тэгсэн чинь өнөөдөр 2 бол бүр гайг болж ийн гинэ. Өөрөө бас өмнө нэг ганц нэг зөөртэй байсан чинь тэр нь бол одоо багасаад бүр гайг болж байгаа. Тийм болохоор ер нь дараа 7 өнөөс хичээлд явуулахад асуудалгүй гэж бодож байна. Анги даасан багштай яриад ер нь нөхцөл байдлаа хэлсэн байгаа. Тэгсэн чинь групп дээр орой болгон хичээлийнхэн даалгавар үтсэн хичээлийнхэн тайлбар орно шүү. Тэрийг дагаад тавтуулаад байгаад байгаарэ гэтгсэн. Гэтэ хүү маань мэдгүй зүгээр ингээ өдөржингөө байжаад за хоёлаа хичээлээ хийгэнгүүт ёо би сууж чадахгүй байна. Нуруу өвдөд байна гэд. Худлаа үний яриад тахын зүгээр. Гэтэ эмч дээр хэлэхдээ одоо 2 сарын хугацаанд хүүг биеийн тамирын хичээлд орохгүй, огцом хөдөлгөөн хийхгүй, спорт хийхгүй гэтгсэн шүү дээ. Тэгэхээр бас нэлээд урт хугацаанд хөдөлгөөн хорж байгааз. Тэгэд би бас энэ хугацаанд спорт хөдөлгөөн хийхгүй болохоор жин нэмчиж магадгүй гэж яагаад тэгээд шил тустай хоол, ногоонгийн ихтэй хоол өгч өгөө. Тэгэхгүй л ер нь ингээд гэмтэлтэй хөдөлгөөн хорьсон нөхцөлд хүүхэд аюу хурдан жин нэмждэг гэсэн. Тэгээд өнөөдөр хүү маань хөрхий гадаа гармаар байна гэж тахлаар нь аваад гараад ирлээ. Угаасаа сүүлийн 4-5 хоног гэрээсээ ч гараагүй уйдж байгаа. Өнөөдөр тэг амирын нийтдээ за бит хоёрны хол явуулахгүй гэрийн хажуудлын pop mart руу ороод тэг хүү нэг сувнэр аавна гэхлээр нь за чи өөрөө сонгочих. Тэгээд аль нь ойл дуртай байх юм гэдгсэн чи хүү могонд хамгийн дуртай гэд хэдсэн баггүй юу? Тэгээд аль нь хамгийн дургүй юм гэдгсэн чи нөгөө залхуутай хамгийн дургүйгээд яагаад гэвэл би нөгөө хүүгээ загнахтаа дандаа чи ямар удаан хөдөлгөөнтэй юм? Яагаад хичээл номоо ингэж удаан хийгээд яагаад гэр орно зөвлөхгүй байгаа? Чи яг залхуутай шиг удаан хөдөлж ийн энэ төрхий загнаждаг байхгүй юу? Хүрхэмтэн тэгж сонсороод залхуутай тайгуу дургу болчих. Тэгэд өнөөдөр амир энэттэй хүрхий энэ нөгөө юм 12 төрлийн өөр амьтдаас нэгийг сонгох болоод ингэж хайрцагнаас сонгосон чинь яг залхуудыг аваад таарсан заа. Тэгэл шууд хүрхий хайрцгаа задал залхуудаг нөгөө зургийг харангуудаа шууд ингэж царайнд барангуудаа нөө дэлгүүрийн худалдах залуугаас би энэ хамгийн дургуйгаа сонгочлоо. Надад энийг солиод өг гэдгсэн чинь нөгөө худалдагч нь болохгүй штий. Манай дүүрэн юм бид юм аа. Угаасаа юм дурын сонголттой нууцсан юм хайрцагч чинь дотор нь юу ч биш болдог болохоор манай дэлгүүрийн онцлог нь нахгүй юу да. Бусад дэлгүүрээс чи өөрөө харж хаад хамгийн дуртайгаа сонгож болно.
манай дэлгүүр чи ингээд мэддэхгүй юу ч байж болно гэдэг утгаараа онцлог үйдэг байхгүй. Тийм болохоор бид нар ийм тохиолдолд сольж өгөх боломжгүй штэ гэдгсэн байхгүй юу. Тэгсэн чи хүү бүр амар уурлангууд авилаг үгээ яваад өгсөн цаа. Тэгэл би одоо яах вэ? Уурын гартал үгийн сонсол тэгэл. Тэгээд ерөн сүүлийн 4-5 хоног гэрээсэж гараагүй юм биш ганц гарч ирчихэл бүүн уур уцаар уйлаа майлан болол зүгээр. Гэтэ тэгэл ер нь ямар ч үед азгүй уучраанууд таарчлээдэг тий. Яг азгүй уучраа гэсэн чинь бас нэг юм санаанд орж ирэхгүй байна. Гэтэ тэгэл байнга л жижиг саж хэлбэрээр болж л үт юм чаа. Гэтэ нэг наадмаар болж исэн. Азгүй уучраа за. Би нөгөө нэг удаагийн наадмаар хөдөө нөгөө нэг эмэгтэйчүүдийн дунд гар барилтан болно гэд. Тэгээд намайг оролцсон байхгүй юу? Тэгэл ингээл бусад эмэгтэйчүүдийг харсан чинь нэг амар бүлээ ихч байсан. Ер нь хөдөөний нэг тийм том цээж мичтэй мэдгүй ер нь ачаарсан хамгийн хүчтэй нь бол би яг тэрийг энэ хүн телевизэд таарчаасаа гэдгсэн чинь бас юм сонголтоор бит хоёр хамгийн их нэг дээр таарсан байхгүй юу. Тэгэд би ерөөсөө тэгэл 2-3 секундын дотор ингээд хичээгээд дарагдчихж байгаа. Би тэгэл за би энэ удаа азгуудлаа угаасаа ялагч болох хүнтэй би их нэг дээрээ тулаад унчлаа гэж утсан байхгүй юу. Тэгсэн чинь 2 дахь раунд дээрээ тэр ихч өөр хүнтэй үзэлцэнгүүтээ тэр ихч ялагдчихж байгаа байхгүй юу. Тэнгүүтээ тэрийг ялсан хүн нь дараагийнхын хүнд ялагдчихж байгаа. Тэгэхээр чи амар тэнэг болчихж байгаа үстэй. Миний нэр хүнд гээд юм чи тэр хавар нэг навсунаад одоо нөгөө мягийн шалны алчуур гэдэг шиг. Гэтэ ер нь тийм нэг суглаатай юмнууд ч бас хэлдэг штий. Нэг тийм азанд найцсан ер нь мэдээж дургу. Гэхдээ ихтдүүд бол тийм суглаа энэ тэнд бол ер нь хаасаагүй л болж идэгэн. Одоо жишээ нь шинэ байрны суглаа, машины номерны суглаа гэл ер нь одоо юмэр чи одоо хятад чи ер нь анги тахрахгүй нийгмийг үүсгэнэ гэдэг юм бүх хүмүүс тийм шудраг ханддаг хүн болго яг ижил хэрэгтэй гэдэг ингээд тийм суурь дээр одоо жишээ нь нэг байр зарлаа гэхэд тэр байрыг чаддаг нь аваарай гэхэд чаддаг хүмүүс хэтэрхий олон. Тэгэхээр нөгөө хязгаарлалт мөлнөөсөөсөө болоод амар олон юм дээр ингээд суглаагаар шиддэг заа. Тэгэхээр бас жоохон сонирмоо асти амар эргэдэг шудраг коммунист нийгмийн төлөө хичээд нүүцэн хүрхгүй болохоор суглааг ашиглахаас өөр аргагүй байдалд орчдөг. За бай.